Ховд аймгийн математикийн хичээлийн 10-аас 12 дугаар ангийн шилдэг сурагчдыг шалгаруулах ахлах ангийн сурагчдын идэх санаачлагыг нэмэгдүүлэх зорилгоор энэ жилээс эхлэн 1997 онд Ховд аймагт 10 дугаар анги төгссөн төгсөгчид санаачлан төгсөгчдийн нэрэмжит математикийн олимпиадыг анх удаа зохион байгууллаа. Тус олимпиадад аймаг сумын 10-аас 12 дугаар ангийн нийтдээ 65 сурагчид оролцож мэдлэг чадвар оюун ухаанаас сорин өрсөлдсөн байна. За Ховд аймгийн 1997 оны 10 жилийн сургуулийн төгсөгч нарын 97-79 гээд зөвлөл Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа явуулдаг. За энэхүү зөвлөл маань энэ жил Ховд аймгийн нийт сумдын сургуулийн сурагчдын дунд математикийн хичээлийн анх дугаар олимпиадыг өнөөдөр амжилттай зохион байгуулж өндөрлөж байна. Энэхүү олимпиаданд маань нийтдээ орон нутаг аймгийн төвийн нийтдээ 79 хүүхэд бүртгүүлснээс яг олимпиаданд 65 хүүхэд хамрагдлаа. Хүүхдүүдийн ур чадвар, мэдлэг боловсролыг дээшлүүлэхээс гадна бас шилдэг багшийг бас энэ удаагийн олимпиадаар шалгаруулад шалгаруулах юм зорилготой. За тэгээд энэ олимпиаданд шалгарсан хүүхдүүд шилдгээр шалгарсан багш нар маань бас энэ 4 сардаа багтаагаад Улаанбаатар хотод олон улсын хүүхдийн найрамдал цуснд бас амрах юм эрхийн бичгээр шагнаж байгаа. 1997 оны төгсөгчдийн нэрэмжит математикийн олимпиадын 10 дугаар ангийн сурагчдаас 1-р байранд Манхан сумын сургуулийн сурагч Төмөрбаатарын Амар болд, 2-р байранд Прогресс сургуулийн сурагч Ууган Баярын Хулан, 3-р байранд Прогресс сургуулийн сурагч Инх тайвны Батгэрэл шалгарсан бол 11-р ангийн сурагчдаас 1-р байранд 12 жилийн 1-р сургуулийн сурагч Аюурын Бямб Баяр, 2-р байранд Прогресс сургуулийн сурагч Анх Баярын Болормаа, 3-р байранд Эрдэнэтийн Зандан Учирнаар, харин 12-р ангийн сурагчдаас 1-р байранд Цасталтай Цогтолбор сургуулийн сурагч Гончиг Сүрэнгийн Батцунд, 2-р байранд Прогресс сургуулийн сурагч Балчгийн Ган Тогтох, 3-р байранд 12 жилийн 7-р сургуулийн сурагч Бадам Нямын Авир Мэднар шалгарч алт мөнгө хүрэл медаль олон улсын найрамдал цусланд амрах эрхийн бичгээр шагнууллаа. Төгсөлтийнхээ 20 жилийн ог тохиолдуулан зохион байгуулсан математикийн олимпиадыг 1997 оны төгсөгчдөд цаашдаа жил бүр уламжлал болгон зохион байгуулахаар төлөвлөж байна. За тэгээд энэхүү олимпиад маань жил болгон уламжлал болгон зохион байгуулагдахаар ингэж төлөвлөж байгаа. За тэгээд энэхүү олимпиаданд маань энэ жил хамрах хүрээг нь бас нэлээд нээлттэй, өргөн хүрээтэй. Тэгээд энэ аймгийн улсын олимпиадуудаас хийгдэж байгаа энэ цаг үеэр зохион байгуулагдж байгаараас онцлог байлаа. Энэхүү олимпиадыгаа бид нэр зөвхөн нэг ангид юм уу нэг сургууль дээр зохион байгуулаагүй, аймгийн хэмжээнд зохион байгуулж байгаа. Мөн нөгөө талдаа одоо ахлах анги буюу 10, 11, 12 дугаар ангийн сурагчдын математикийн хичээлийг нь бас олимпиадыг зохион байгуулж байгаараа онцлог байгаа. Дэмжиж хамтран ажилласан аймгийн соёл урлаг, боловсрол соёл урлагийн газар болоод олимпиадын явуулах нөхцөл боломжийг нь хангаж өгсөн 1-р сургуулийн багш удирдлагуудаа бас талархснаа илэрхийлье. Ийхүү 1997 оны төгсөгчид нэрэмжит математикийн олимпиаданд амжилттай оролцож байр эзэлсэн 9 сурагчийг 4-р сарда багтаан найрамдал цусланд амраахаар эрхийн бичгээ гардууллаа. Мөн Улаанбаатар хотод танилцуулах аяллагч мөн зохион байгуулахаар төлөвлөсөн байна.